Монгол улсыг иргэшээлтэн оруулах гомдааны зэрэг тагнуулын ажиллагааг няцаасна. Тагнуулын байгууллагын 100 жилийн ойд зориулсан энэ удаагийн дугаартаа ард эндсгийн жилүүдэд Монгол орныг дундад иргэн улсын харийн алалд оруулахар санаархсан хятадын зэрэг тагнуулын ажиллагаатай долоодыг хамгаалах газар хэрхэн тэмцэж байсан талаар өгүүлж байна. Хятадын зэрэг улс төр тагнуулын түрэмгийн ажиллагаа Монгол улсын эсрэг улам өргөжсөнтэй холбогдуулан өмнө зүгийн аюул занал, гинтийн халдлагыг илрүүлэн таслан зогсоо. Урьдсан сэргийлэх чиг үүрэг бүхий гадаад тагнуулын албыг дотоодыг хамгаалах газрын харийн анд 1926 онд шинээр байгуулав. Зөвлөлт улс сэргээ Монголоос эргүүлэн татсны дараа хятадууд Монгол улсын зүүн баруун хилд их хэмжээний зэрэг шилжүүлэн төвлөрүүлж Монголд цөмөрөн орох аян шалтаг эрэлхийлв. Хятадын зэрэг Цэнгэл, Цагаангол, Урт Бүлэг зэрэг газраар улсын хил нэвтрэн манай улсад дагаар орсон хасаг, торгууд иргэдийн мал хөрөнгийг дээрэмдэн айл өрхийг Хятад руу хүчээр нүүлгэх болов. Иймд Монголын өргөн уудам, нутаг дэвсгэр, ард иргэдийг Хятад зэргийн халдлагаас хамгаалахад хүн хүчний тусалцаа авах, Монгол зэргийн бие бүрэлдэхүүний байлдааны бэлтгэл, ур чадварыг дээшлүүлэх, зэвсэг техникийн хангамжийг нэмэгдүүлэх арга хэмжээг ард эндсгийн газраас шат дараалан авч хэрэгжүүлв. Монгол дахь зөвлөлтийн хэргийг төр хамааралч Берлин 1927 оны 5-р сарын 12-ний өдөр Монголын эрх баригчдтай уулзаж 1912-оос 1918 онд Хүрээнэ Орос зэргийн сургагчдыг ахлан ажиллаж байсан Васильев, мөн тэр үед Монголд худалдааны ажил эрхэлж байсан Лужников нар Манжуурт зүгтэн очисны дараа бүгд найрамдах Монгол Ард Улсыг эзлэн зөвлөлт холбоот улсын эсрэг байлдааны ажиллагаа явуулах төшис газар болгон хувиргах төлөвлөгөө боловсруулан хэрэгжүүлэхийг завдаж байгааг зөвлөлтийн тагнуулын алб илрүүлсэн талаар мэдээлжээ. Энэ мэдээ зүүн хойд Хятадын зэрэг тагнуулынхан Дорондын сам байсан орчим сууршуулсан тагнуул туршуулын ажиллагааг идэвхжүүлэх, Айларын цагаантын Хятад иргэдээс бүрдсэн орлон сүтгэх бүлгүүдийг хэсэг хэсгээр хинтийн чиглэл дийлгэх, Манжуурдах цагаантнуудаас шилж 1,000 анчтыг зэвсэглэн Монголын хилээр сэм нэвтрэх зэрэг арга хэмжээг хэрэгжүүлэхээр бэлтгэснэн Банчин богд олон мянган зэрэгтэй Монголд орж ирэх тухай цуу яриа монголчуудын дунд өргөн тархсан цаг хугацаатай зэрэгцэж байгаа нь Монголын засгийн газрын анхаарлыг зөв ясаар татв. Манжуурын зүгээс зэрэг тагнуулын бүлгэллийн болзошгүй халдлагаас урдчлан сэргийлэх, дасан зогсох арга замын хэлэлцэн морин дивизионы хүчийг хоёр дахин нэмэгдүүлэх, уягт машин полимотоор хангах, зөвлөлтөөс зэрэг зэвсгийн тусламж авах асуудлаар шийдвэр гаргаж хэрэгжилтийг зохион байгуулжээ. Манжуурын чиглэлд гадаа тагнуулын ажиллагааг идэвхжүүлв. Ялангуяа Харбинд нэгдэх Монгол ноёдын их хурл онцгой ач холбогдол өгч байгаа Жанзойлингийн санаа бодлыг мэдэх, Жанзойлин Банчин богд хоёрын харилцаа холбоо байр суурийг тодруулах, Манжуурдах цагаантнуудын Монголын эсрэг чиглэсэн зэрэг тагнуулын ажиллагааг тагнах зэрэг үүрэг даалгаврыг Ширнэн Дандин зэрэг тагнуулчдад өгч Мөгдөн рүү явуулв. Тэд эхний ээлжинд Мөгдөн орж дараагаар нь Харбин зэрэг босод хотоор аялан явах заавар авав. Тагнуулчид Монголын эсрэг Хятадын зэрэг тагнуулын ажиллагаа эрс идэвхжсэн, оронтоо зэвсэг техникээ үлэмж нэмсэн тухай мэдэж иржээ. Манай улсын өмнөд хил замын үүд Дорногов аймгийн чиглэлд, ялангуяа Өвөр Монголын Улаанцав аймагт Хятад зэргийн тагнуулын ажиллагаа дахин идэвхжив. Улаанбаатар дахь Өвөр Монголын ардын хувьсгалт намын төв хороо Улаанцав аймгийн Өвөр Монголын ардын хувьсгалт намын ажлыг шалган зааварлах аймгийн зэрэг улс төрийн нөхцөл байдлыг судлуулахар үлгүй энх баяр хоёрыг нууцаар хил нэвтрүүлжээ. Гэвч Улаанцав аймгийн намын хорооны тэргүүлэгч гишүүн Буян Тогтох Хятадын тагнуулын албаны туршуулаар ажиллах улсны улмаас үлгүй энх баяр хоёр Хятадын тагнуулчдын отолтонд орж харилцсан буудалцсан энх баяр алагдаж үлгүй даалгавраан биелүүлж чадалгүй Улаанбаатарт буцан иржээ. Буян Баатарыг Өвөр Монголд дахин нууцаар илгээж Монгол овогтныг нэгтгэх боломж Хятадын зэрэг улс төрийн нөхцөл байдлыг судлуулв. Тэрбээр Хятадын зэрэг тагнуулын хүч Монгол улсад бодитой занл хийж байгаа талаар мэдээ баримт олж иржээ. Чанкаши 1927 оны цэр засгийн эрх мэдлийг авсны дараагаар Хятадд цорын ганц үндэстэн байх бөгөөд тэр бол Хятадын язгуур ухсаа мөнийг мэдэгдэн хань бус ухсааны хүмүүс түүний дотор монголчуудыг уусган устгах бодлого явуулж Монгол улсын эсрэг зэргийн түрэмгийлэг шатлан өргөжүүлэх төлөвлөгөө боловсруулж хэрэгжүүлэх зарим оролдлого хийв. Монгол улсын хил дагуу Хятадын зэрэг зэвсэг техникийг улам зузаатгах болсон тухай тагнуулын мэдээлэл байнга ирэх болжээ. Иймд түрэмгийлэл сэргийлэх,
улс орны батлан хамгаалах хүчийг зузаатахаар Бөхцөргийн Жанжин чулуун 1929 оны 2 дугаар сард Москвад очин зөвлөлтийн батлан хамгаалах ардын комиссар Рошиловтой уулзсан 2.9 сая рублийн хувигт машин, онгоц, буусам зэрэг зэвсэг техник худалдан авах гэрээ байгуулан төлбөр тооцоог бэлнээр хийв. Зөвлөлтийн зэргийн сургуульд 1930-аас 1931 онд хичээлийн жилд 117 хүн явуулж сургав. Зөвлөлтийн тагнуулын сургууль дамжаанд бэлтгэх мэрэгжилтний тоог нэмэгдүүлв. Ардын засгийн газар өөрийн тагнуул төлөөлөгчдийг албан бусаар Хятадд явуулж, Хятадын цэрэг улс төрийн нөхцөл байдлыг судлах Хятад дахь мэдээллийн нууц их сурвалжийн туслалцаатайгаар Гоминдан намын Монголын талаарх байр суурийг тодруулах, Гоминдан нам болон Монгол ардын намын хамтын ажиллагааны хүрээ чиглэлийг тогтоох оролдлох юм. Данз 1923 оны цэр хувийн хэрэгээр Бээжин орж зөвлөлт Хятадын гэрээ хэлцээрээр Монгол мөдхөн Хятадын нэг хэсэг болно гэхээрээ Хятадын засгийн газрын хүрээнд тарсныг олж мэджээ. Тэрбээр цааш Бээжин Шанхай гараа илж, Гуанжоу орж, Гоминдан намын удирдлагтай уулзсан. Тэдний Монголын талаар баримтлах байр суурь, бодлого, үйл ажиллагаа, олон нийтийн санал бодлын ерөнхий зураглалыг тодруулжээ. Данзан Өвөр Монголын нэг хэсгийг Жанзойлин, нөгөө хэсгийг Финиусян, гурав дахь хэсгийг Янсаашаан зэрэг цэргийн эрхтнүүд хуван эзэмшиж, тэнд хувьсгалын ажил явуулахад бэрхшээлтэй болсныг судалж мэджээ. Данзан Финюсяны үзэл бодол түүний Гоминдан намын доторх нэр хүнд нөлөө, дотоод Монгол баргын талаарх байр суурь, Хятадын дотоодын цэрэг улс төрийн бүлэглэлийн тэмцлийг өөрт ашигтайгаар шийдвэрлэхийн тулд Монголын засгийн газар Монгол ардын намтай хамтран ажиллах санаа зоригтой байгаа зэргийг тандан судалж, өргөн хүрээний асуудлаар тодорхой мэдээлэл олж ирэв. Эдгээр мэдээллийг үндэслээд Монгол ардын намын удирдлага Хятадын Гоминдан нам Финюсянтай яаран харилцаа тогтоохыг азнахаар болсон ажээ. Дотоодыг хамгаалахад ажиллаж хожим нь цэргийн тагнуулын хэлтсийн дарга байсан Намсрайг 1923 онд Жанчхүүгийн чиглэлд 5 сарын хугацаагаар томилон явуулж Финюсяны орчин тойрныг сайтар нь ягтлан судалсан бол ширнэн дамдын Бээжинд очиж Гоминданы нам, коммунист нам, Хятадын цэргийн бүлэглэлүүд, түүний дотор Финюсяны байр суурь, Банчин бүгдийн ойрын хүрээлэл тэдний санаа бодлыг судлаад Амар нарын төлөөлөгчдийн 1925 оны хавар Бээжинд очисон үеэр олж мэдсэн зүйлэн танилцуулсан байна. Тагнуулч Дамб 1924 онд Хятадд ажиллахдаа Хятадын цэрэг армийн томоохон бүлэглэл Монгол улсын эсрэг байлдааны бэлтгэл сургууль хийж зэвсэг техник их хэмжээгээр базаан гинэ товтлохоор төлөвлөснөг олж мэдв. Энэхүү мэдээллийг иш Гомжов зэрэг тагнуулчид давхар баталснаар улсын хэл хамгаалтыг чангалах арга хэмжээ авчээ. Монголын тагнуулчид Хятадын цэргийн дүрмгэлийн хүчийг сулруулах зорилгоор Бараг, Өвөр Монгол, Хөхнөр, Шинжаан зэрэг бүс нутгийн монголчуудын дотор Монголын тусгаар тогтнолын асуудлаар сэм ухуулга таниулах хийсний зэрэгцээ Хятадын коммунистуудын байр суурийг бэхжүүлэхэд төрөл бүрийн дэмжлэг туслалцаа үзүүлжээ. Иймхүү ажилсны гол учир шалтгаан нь Хятадын коммунист хувьсгалт хэсгийнхний хүчин чадлыг зузаатгахснаар Хятадын харгас зэргийн эрхтэнд зохилдогч Монгол улсын тусгаар тогтнолыг хамгаалж болно гэж үзэж байв. Тэр үед Хятадын ерөнхийлөгч Цаукны тагнуулын алб Монголд хүчрэх сүлжээтэй байсан бөгөөд үгээрээ дамжуулан манай төр засгийн бодлогод нөлөөлөхийг оролдсоор байв. Хятадын тагнуулчид Монгол улсад тун шургуу ажилласаар байгаад Москвач санаа зовж энэ тухай Монголын эрх баригчдад мэдэгдэн анхааруулсаар байв. Монгол дахь зөвлөлтийн элчин сайд Васильев 1924 оны 6 дугаар сард Монгол улсын ерөнхий сайдтай уулзахдаа хоёр улсын Улаанбаатар хотод хэлэлцэн тохирсон ажил хэргийг Бээжингийн эрх баригчид тодорхой мэдэж байдаг талаар Карахан бидэнд мэдэгдэв. Хятадын мэдээлэгчийг олж үйл ажиллагааг нь яаралтай талсан зогсоохыг хүсэж байв. Ардын засгийн газар Монголын тусгаар тогтнол бүрэн эрхэт байдлыг хүлээн зөвшөөрөх гол хүчин зүйл бол Хятадын хувьсгалт хүчин хэмээн үзэж Түүнийг зүйл бүрээр дэмжин зөвхөн улс төр ёс суртахууны хувьд төдийгүй эд материалын тусламж үзүүлж иржээ. Бас зөвлөлт холбоот улсаас Хятадын хувьсгалт хүчин дэлгэсэн зэвсэг техник бусад зүйлсийг өөрийн нутгаар дамжуулан тээвэрлэхэд бүгд найрамдах Монгол ард улсаас шалтгаалах бүх арга хэмжээг авч байна. Монголын гадаа тагнуулын ажилтнууд тухайн үеийн Хятад дахь нөхцөл байдал, Гоминдан болон коммунист хэмээх улс төрийн гол хоёр нам тэдгээрийн байр суурь Үзэл баримтлалын талаар тодорхой мэдээлэл олж, нам засгийн удирдлагад тухай бүр танилцуулж иржээ. Эдгээр мэдээнд тулгуурлан Монгол ардын намын төв хороо Хятадын дотоод бүлэглэлүүд харилцан дайсагнаж, хоорондоо ширүүн тэмцэл явуулж байгаач, хэзээ нэгэн цагт дунд эргэн улс тогтнож, сөргөлдөх хүчнүүд нэгдэх цаг ирнэ. Тэр үед
Тэд манай Монгол улсыг залхахыг оролдох нь лавтай гэсэн дүгнэлтийг хийжээ. Энэхүү дүгнэлтийг үндэслэн Монголын өмнөд хэсгийн гадаад аюулгүй байдлыг хангахын тулд зөвлөлт толгойд улстай ойр дотн харилцах, ард түмний дотоод эв нэгдлийг хангах, зэрэг армийг бэхжүүлэх, хятадын доторх Монгол үндэстэн хувьсгалт хүчинтэй эв сандаа нэгтгэх зэрэг олон талт зорилт дэвшүүлэн хэрэгжүүлэх арга хэмжээ авч байна.